Хэрвээ COVID-19 халдвар батлагдсан хэн нэгэнтэй хавьтал болсон бол тархалтын үе шатнаас хамаарч та өөрийгөө 14 хоног тусгаарлах хэрэгтэй. Өөрийгөө тусгаарлах нь таны хайртай хүмүүс болон бусад өвчтөй халдвар авах өндөр эрсдэлтэй хүмүүсийг халдвараас хамгаална. Яаралтай тохиолдол биш бол гэрээсээ гарахгүй байх хэрэгтэй. Бусад хүмүүстэй биечлэн уулзаж харьцахаас бүрэн татгалзах хэрэгтэй. Хөхүүл эхчүүд хүүхдээ хөхүүлэхдээ амны хаалт зүүж хөхүүлж болно. COVID-19 халдвар батлагдсан хэн нэгэнтэй хавьтал болсноос хойш 14 хоног өөрийгөө тусгаарлаарай. Хэрвээ гэртээ өөр хүмүүстэй хамт амьдардаг бол тусдаа өрөөнд байгаарай. Хэрвээ ганцаараа байх боломжгүй бол бусдаасаа тогтмол 1.5 метрийн зай барих амны хаалт зүүх хэрэгтэй. Түүнчлэн дараах арга хэмжээг хэрэгжүүлээрэй. Гараа тогтмол савантай усаар угаах эсвэл гараа халдваргүйжүүлэх. Гар хүрсэн зүйл гадаргуу бүрийг тогтмол цэвэрлэж арчиж байх. Бусадтай аяга халбага, альчуур зэргийг хамт хэрэглэхээс зайлсхийх. Хэрэв танд халуурах, ханиалгах, хоолой өвдөх, үнэр амт мэдрэхгүй байх, амьсгал давчдах зэрэг шинж тэмдэг илэрвэл 119 үнэ төлбөргүй дугаарт холбогдоно уу.